Загэрэл тусгаарлагдаж байгаа бүх хүмүүс маань саяны гарсан энэхүү зөвлөмж зааврыг дагах гэдэгт итгэлтэй байна. Ингээд тав хүндээ энэ өдөр мэндийг хүргэе. Эрүүл мэндийн яамнаас хүргэдэг ээлжит мэдээлэл маань эхэлж байна. COVID-19-ийн нөхцөл байдлын талаарх мэдээлэл өдрөхөн тав хүндээ хүргэдэг. Өнөөдөр мэдээлэл хүргэснийхээ дараагаар халдвар өвчин судлалын үндэсний төвийн дэд захирал байгаль маатай бас танд хариу арга хэмжээтэй холбоотой асуудлаар ярилцах болно. Тийм учраас та бүхэн мэдээлэлд анхаарлаа хандуулаарай. Халдварын тохиолдолд бол тогтмол өндөр гарч байна. Ерөнхийдөө бол цаг үеийн хүнд хэцүү байгаа гэдэг нь бол хүн болгонд бол бас өдөр болгон хэлж байгаа. А гэхдээ энэхүү зүйлийг бол дахин давтан хэлэхгүй бол болохгүй байна. Нөгөө талаас үйл итгэгчдэд бас цөөнгүү байна. Ийм учраас үйл итгэгчдийн зүгээс заавал өөрт чинь л өнхөө гашуун өвчин туссны дараагаар итгэх гээд байгаа мó эсвэл өөрөө эрүүл мэндэ хамгаалж хариуцлагатай байх уу гэдэг сонголт таны гарт байгаа шүү. А харин халдвар хамгааллын дэглэмээ ягштал мөрдөж Монгол Улсын засгийн газраас тогтоосон хатуу хөлөрийн дөрвөн журмыг ягшлал мөрдөж гэрте байгаа иргэн танд эрүүл мэндийн яамны нийт хамт олонны зүгээс баярлалаа гэдгийг хэлмээр байна. Ингээд нөхцөл байдлаа холбоотой мэдээлэл тав хүндээ танилцуулъя. Сүүлийн 24 цагт нийтдээ 1311 тохиолдол шинээр батлагдаж COVID-19 өвчний нийт тохиолдлын тоо 24195 болсон байна. За харин Гэрээс болон эмнэлгээс эдгэрж гарсан хүмүүсийн тоо сүүлийн 24 цагт 459 байлаа. Ингэснээр нийт эдгэрсэн хүний тоо 12860 болж нэмэгдэж байна. COVID-19 өвчний улмаас энэ COVID-19 өвчнөөр өвчлөж нэг хүндрэлтэй гэсэн онцтойгоор нас барсан хоёр тохиолдол өнгөрсөн 24 цагт бүртгэгдлээ. Ингэснээр нийт тохиолдлын тоо 51 болж байна. За нас барсан хэмээн бүртгэгдсэн хоёр хүн тохиолдлын тоог бол тав хүндээ товч танилцуулахад за 75 настай эрэгтэй 4 сарын 18-нд оншин батлагдаж батлагдсан өдрөө бол яралтай төргийн тусламжаар улсын төв эмнэлэгт бол ирсэн боловч бас эмчилгээ үйлчилгээндээ ороод удаагүй нас барсан юм харамсалтай хэрэг гасан харамсалтай зүйл боллоо. Учир юу гэхэд тухайн хүн нь бол бас энэ ковидын нэг хүндрэл гэсэн шалтгаанаар нас барсан байна. За 83 настай Эрэгтэйгийн хувьд 4 сарын 16-нд оншин батлагдаж Завхан аймгийн нэгдсэн эмнэлэгт нас барсан байна. Мөн л амьсгалын дутагдал буюу COVID-19-ийн нэг хүндрэлтэй гэсэн энэ онцтойгоор нас баржээ. За сүүлийн 24 цагт 10431 хүнээс шинжилгээ хийсний үндсэндээр 1311 тохиолдол бүртгэгдсэн байгаа. За бүртгэгдсэн тохиолдлуудыг задлаад аваад үзэх юм бол Улаанбаатар хотод 1214 хөдөө орон нутагт 97 тохиолдол бүртгэгдлээ. Улаанбаатар хотын хувьд болохоор Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын 9 дүүрэг 150 гаруй хороонд бол ерөнхийдөө голомт тархалтсан гэдэг зүйлийг бол тандалт хариу арга хэмжээний багийнхан бол илэрхийлж байгаа. Тийм учраас Улаанбаатар хотоос бол одоо аль байрнаас аль газраас аль хорооноос аль байгууллагаас COVID-19 бүртгэгдвэ гэдэг ийм хэлэх боломжгүй болсон гэдэг та бүхэн маань дахин хэлж байгаа. Энийг бол ойлгосон гэдэгт итгэлтэй байна. За хөдөө орон нутгуудаас ямархуу байдлаар тохиолдол бүртгэгдвэ гэдгийг задлаад хавьтуулаа харъя. Ус аймаг дээр нэг тохиолдол, Завхан аймаг дээр 14 тохиолдол бүртгэгдлээ. Энэ бол гинт өндөр бүртгэгдсэн байна. Ховд аймаг дээр 2 тохиолдол. За Төв аймаг дээр 7 тохиолдол, Өвөрхангай аймаг дээр 3 тохиолдол. Цэлэнг аймаг дээр 1 тохиолдол, Хинтийн аймаг дээр 4 тохиолдол, Дархуул аймаг дээр 61 тохиолдол бүртгэгдлээ. Орхон аймаг дээр 4 тохиолдол бүртгэгдснээрээ COVID-19-ийн хөдөө орон нутгад бүртгэгдсэн тохиолдлууд ингэж задарч харагдсан байна. Зээ эмнэлэгт хэвтэн эмчилж байгаа хүмүүсийн эмнэл зүйн байдлыг одоо хамтдаа харъя. Ер нь хичнээн хүн хөнгөн хүнд хөндөвтөр маш хүнд хэлбэртэй байна гэдгийг. За нийтээ эмнэлэгт 3520 хүн болол эмнэлэгт хэвтэн эмчилж байгаа COVID-19 гэсэн өвчнээ онцтойгоор эдгээрээс 2278 хөнгөн хэлбрээр хэвтэн эмчилж байна. Нийт эмнэлэгт хэвтэн эмчилж байгаа хүмүүсийн 64.7% эзэлж байна. За хөндөвтөр хүмүүсийн тоо 926 болж байна. Энэ нь бол нийт эмнэлэгт хэвтэн эмчилж байгаа хүмүүсийн 26.3% эзэлж байгаа юм. Хүнд хүмүүсийн тоо 253, маш хүнд хүний тоо 63 болж өсөж байна. Та бүхэн анзаарж байгаа бол сүүлийн сарын хугацаанд хөндөвтөр, хүнд, маш хүнд хүмүүсийн тоо бол тогтмол дээшөө өссөн. Харин хөнгөн хүмүүсийн тоо бол тогтмол буурч байгаа. Ийм тохиолдлууд бол ажиглагдж байгаа. Энийг юу илэрхийлж байна гэхээр өвчний тархалт өргөн хүрээг хамарсан, дээрэс нь хүндрэх эрсдэлтэй бол нөхцөл байдал руу үүссэн байна.
Хоёрдугаар зөвхөн ахмад насны буюу ахмад насныгууд хүндэрдэг байсан бол залуучууд одоо эдэр насныхан бол хүндрэх ийм эрсдлүүд бол үүсч эхэлсэн байгаа. Хүндэрсэн тохиолдлууд ч гэсэн тодорхой хэмжээнд бүртгэгдэж байгаа учраас за би залуу юм чинь энэ өвчин гайгүй дэ гэж ингэж бодож болохгүй байх шүү. Тийм учраас салбар хамгааллын дэглэмээ баримтлах ялангуяа өөрөө өвдөхгүй байх, өөрөө өвдөхгүй байх юм бол таны хайртай иргэн тойрны хүмүүс өвдөхгүй байх энэ зүйл дээр бол гол анхаарлаа хандуулж халдвар хамгааллын дэглэмээ ягштал баримтлах зайлшгүй шаардлагатай байна. Зүгээр ганцхан жишээ хэлэхэд энэ маш хүнд буюу энэ сэхэ амьдруулах дасагт хэвтэн эмчилүүлж байгаа хүмүүсийн тоо 20 хорногийн өмнө бол нэг 5 дотор л байдаг байсан бол өнөөдөр ингээд 63 руу ороод ирчихсэн байгаамаа. Тийм учраас энэ хэрээрээ эмнэлгийн ачаалал бол маш их өндөр нэмэгдэж байгаа. Маш хүнээр ажилдаг эмнэлгийн багийн тоо хөнгөн хүнээр эмжилдэг ажилдаг багийн тоо бол хоорондоо хэд дахин зөрүүтэй байдаг. Тийм учраас энэ хүнд хүмүүс нэмэгдхийн хэрээр бол эмч эмнэлгийн ажилчдын хүрэлцээ шаардлага дээр бол томоохон юм бэрхшээл тулрах юм нөхцөл байдал үүсэж байгаамаа. За эмнэлэгт 3520 хүн ингэж хэвтэн эмчилж байгаа бол гэрийн ажиглалт тусгаарлалтанд хөнгөн хэлбэрээр өвчин 5033 хүн бол бас яг гэрийн тусгаарлалт ажиглалтанд байна. За эдгээр хүмүүсийг бол дөөрөг өрх хийм эмчилгүүд бол хяналтаа тавин ажиллаж байгаа. Мөн бусад байгууллагууд бас хяналтаа тавин ажиллаж байгаа юм аа. За та бүхэндээ COVID-19-ийн нөхцөл байдлын дэлхийн дахины мэдээлэл одоо товчхон дурдъя. За нийтдээ бол өнгөрсөн 24 цагт 724,720 хүн бол COVID-19 өвчнөөр өвчилсэн байна. Дэлхийн зарим улсад бол COVID-19-ийн өвчлөл бол эрс нэмэгдэж байгаа. Тухайлбал энтхэг улсад бол энэ өвчлөл бол дахин давалгаалж эхэлсэн байгаа. Хэсэг оны дараахан бол бас энэ энтхэг улсад бол өвчлөл буурлаа гэдэг ийм мэдээлэл гарч байсан бол энтхийн мутац гэж бол өвчин нэмэгдсэн. Энэ хэрээрээ бол тухайн улс оронд бол дахиад ийм дэгдэлт маш ихчтэй явж нас баралтууд маш их өндөр бүртгэгдэж өдөр тохиолдох халдварын тав бол маш өндөр бүртгэгдэж 110 мянгаар өдөрт бүртгэгдэж байгаа. Ингэснээр бол энтхэг улс бол нийт халдвар хамгийн өндөр дарахж байгаа улсуудад бол дээшгээ ингэж маш ихчлэгээр орж ирсэн ийм харамсалтай үйл явдал бол болж байгаа маа. За нас баралтын тохиолдолд бол сүүлийн 24 цагт 10955 хүн бол дэлхийд дахинд нас орсон байна. Дэлхийд дахинд COVID-19 өвчнөөр эдгэрч гарсан хүмүүсийн тоо 724,391 гэсэн ийм тоо зүйлт гарсан байна. Ингээд та бүхэндээ өнөөдрийн нөхцөл байдлаа холбоотой мэдээллийг танилцууллаа. COVID-19-ийн нөхцөл байдал бол хүнд хэлбэртэй байна. Ялангуяа Монгол улсын хувьд болохоор сүүлийн үед COVID-19-ийн нөхцөл байдал богино хугацаанд олон хүнийг тархах, за нөгөө талаас хүмүүс бол бас эрт илрүүлгээ хийсэн боловч богино хугацаанд бол хүндрэх, маш хүнд болох ийм эрсдлүүд бол тохиолдож байна. Нөгөө талаас бол эмнэлгийн тусламж үйлчлэгийг илүү түргэн хүргэх зохион байгуулалтын ажлууд хийж байгаа боловч COVID-19-ийн өвчнөөр өвчилж, за мөн богино хугацаанд эмнэлгийн тусламж авах зайлшгүй шаардлагатай нөхцөл байдал руу үүсэж байгаа зэрэг олон асуудлууд бол тулгарч байгаа маа. Тийм учраас иргэн та бүхэн хариуцлага тавьж хатуу хөл хорионы үед иргэн бүр хариуцлагатай аль болох гэрээсээ гарахгүй байх, гэрээсээ гарсан нөхцөлд бол агаар салхи амьсгалсан нөхцөлд бол аль болох хүн цугласан газар бус хөнгүү газар очиж энэхүү агаараа амьсгалах гэдэг ийм зохион байгуулалтыг хийгээрэй. Мөн хөдөлгөөнөө байнга хийж байгаарай гэдэг та бүхнээс хүсмээр байна. Ингээд тун утахгүй халдвар төвчин судлын үндэсний төвийн дэд захирал байгальмаатай ярилцах болно. За баярлалаа. Халдвар төвчин судлын үндэсний төвийн дэд захирал байгальмаатай танд хариу авах хэмжээтэй холбоотой асуудлаар ярилцах гэж байна. Энд өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр Icon цэгийн мэнэс бол хоёр асуултыг ирүүлсэн байна л да. Вакцинтай холбоотой. Ялангуяа вакцины 2 дугаар тунгаа хийлгсэн иргэд эсрэг бичлийн шинжилгээ өгөх нь ер нь зөв юм уу? Ийм юм шинжилгээг ер нь ямар газрууд авдаг юм бэ гэсэн. 2 дугаар тун бол одоогор бол хараахан олон нийтийн дунд эхлэх байх. Гэхдээ бас тодтоход хэлэхэд бол эрүүл мэндийн салбарынханд бол 2 дугаар тун хэлсэн байгаа. Олон нийтийн хувьд 25-наас хойш бол 2 дугаар тун эхлэхээр зохион байгуулалтын ажлуудыг бол эрүүл мэндийн ам бэлтгэл ажлаа хангаад явж байгаа шүү. Энэ дээр та хариулъя. За вакцины 2 тунгаа хийлгэсэн иргэд бол эсрэг биетийн шинжилгээ заавал өгөх гээд байх шаардлагагүй. За эсрэг биетийн шинжилгээ бол өөрөө өртөг өндөртэй шинжилгээ байдаг. Тийм учраас заавал нэх өгөөд байх шаардлагагүй л гэж зөвлөх гэдэг. За вакцины хийлгээд халдвар авсан хүмүүс ер нь яг одоо хэд вэ? Нийт вакцины хийлгэсэн хүмүүсээс хэчнээн хүн нь халдвар авсан дотор нь англиад задлаад хэлэх боломж байна уу гэсэн асуулт ирсэн. За нийт хамгийн сүүлийн байгаа мэдээгээр бол 617,183 хүн вакцин хийлгэснээс 2,304 буюу 0.4% нь бол одоо халдвар авсан байна гэж байгаа. За эдгээр хүмүүс бол
халдвар эдгээр халдвар авсан хүмүүсийн 74% нь бол 0-21 хоногтой вакцины авснаас хойш халдвар авсан байдаг. А яг вакцины одоо ямар вакцинаас хийлгэсний дараагаар халдвар авсан байх гэхээр зэрэг одоо Монгол улсад бол дөрвөн өөр төрлийн вакцины хийгдэж байгаа шүү дээ тийм ээ. А дөрвөн одоо гурван өөр төрлийн одоо болон дөрвөн одоо өөр үйлдвэрлэгчийн вакцины хийгдэж байгаа. Тэгэхээр энэ дөрвөн өөр үйлдвэрлэгчийн вакцинаар наваад үзэхээр зэрэг энэ халдвар авсан хувь нь бол 0.3-аас 0.9% эзэлж байна. За тэгэхээр хоёр дахь тунг бол хийж эхлэгээ учраас хоёр дахь тунгаар бол хийлгэсний дараа халдвар авсан тохиолдол гэж бол бүртгэдэггүй. Гэхдээ ер нь бол хоёр дахь тунгаар хийлгэсэн ч гэсэн энэ халдвар хамгааллын тэглэмээ ер нь яах ёстой юм бэ? Энд дээр та зөвлөж. За ерөнхийдөө вакцины дархлаа бол вакцины болгоноос хамаарат өөр өөр байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр 70-аас одоо 95% гэсэн одоо хамгийн сүүлийн мэдээ байж байна л да. Тэгэхээр энэ нь юу гэсэн үг вэ гэхээр вакцины хийлгэсэн ч гэсэн одоо 70-аас 95% таныг хамгаална л гэсэн үг тийм ээ. Тийм учраас вакцины хийлгэчлээ хоёр тунгаа авчлаа би одоо бүрэн 100% хамгаалагдлаа гэж болоод үзэх хэрэггүй. Аа тэгээд ерөнхийдөө дэлхийн нийтдээ болоод бид нар одоо амьдралын тэр шинэ хэв маяг гэдэг юм ийм амьдралдаа хэрэгжүүлээ ч гэдэг зүйлэт байгаа. За энэ нь юу гэхээр зэрэг та вакцины хийлгэсэн хийлгээгүйгээс үл хамааран одоо амны хаалтаа зөөх ёстой. Ямар ч тохиолдолд хүн хоорондынхаа зайг барих ёстой. За гараа угаах гэсэн энэ үндсэн гурван одоо юм тэглэмийг бол амьдралдаа хэрэгжүүлээ чи энэ бол одоо бидний өдөр тутмын амьдралын шинэ хэв маяг болох ёстой юм а гэдгийг л зөвлөд байгаа. Тэгэхээр вакцина хоёр тунгаа хийлгэчлээгээд маска авна гэсэн үг бол биш байх. За хэлээ тэгэхээр та бүхэн мань анхаараарай. Утгуу хоёрдугаар тунгийн вакцинжуулт энэ хатуу хөлөрийн дараа ялх эхлэх учраас ингэсэн нөхцөл та хоёрдугаар тунгаа хийлгээд маска шууд авахгүй юм байна шүү гэдэг дээр бол хатуу анхаарах хэрэгтэй байна. За икон төгөөс бас нэг асуулт ирүүлсэн. Эрүүл мэндийн яамнаас мэдээлж байгаа тоо зөрөөд байна гэсэн ийм асуулт ирүүлсэн байна. Энэ дээр бас тодотгоод хэлээд өгье гэж бодож байна. За нийт энэ ковид 19 өвчнөөр туссан хүний тоо нөгөө талаас гэрийн ажилтанд байгаа эмнэлгийн байгууллагад байгаа эдгэрж гарсан хүний тоотойгоо нийлбэр тоо нь бол зөрөөд байна гэсэн ийм асуултыг өчигдөр бас өдрийн сонины сэтгүүлч хашуулан өөрийн фэйсбүүктөө постлж бас асуулсан байсан. За мөн икон төгөөний өнөөдөр асуусан байна. Эдгээр бол тайлбар хийе. Яг өнөөдрийн нөхцөлд бол та бүхэндээ бол за нэгдүгээрт бол эмнэлэгт байгаа хүмүүсийнхээ тоог танилцуулж байгаа. За мөн үүнээс гадна гэрийн ажилтанд байгаа хүмүүсийн тоог танилцуулж байгаа. А үүн дээр нэмээд эдгэрч харсан хүмүүсийнхээ тоог танилцуулж байгаа. Мөн нийт ковид туссан хүмүүсийн тоог танилцуулж байгаа. За нөгөө гурвынх нь нийлбэр нийт ковид туссан хүмүүсийнхээ тоотой зөрж байгаа энэ тохиолдол нь юу юм бэ гэхээр өнөөдөр тухайлбал 1311 хүн ковид 19-оор өвчилсэн байна гэдэг энэ тоог бол танилцууллаа. Эдгээр тоо бол тэр эмнэлэгт байгаа, гэрийн хяналтанд байгаа эдгэрч харсан хүмүүсийн тоонд огт ороогүй тоо гэсэн. Яг тэр энэ тоог өнөөдөр 24 цагтаа багтаад манай хатандд хариу арга хэмжээний багийнхан маань очиж тухайн өвчтөн дээр эмнэл зүйн шинж тэмдгийн үнэлгээ хийгээд гэрт нь үлдээх үү, эмнэлэгт хөрөх үү гэдэг энэ зохион байгуулалтуудаа хийнэ. Аа нөгөө талаас өчигдөр бас гарсан тохиолдлуудаас тодорхой тоо үлдсэн байдаг. Энэ бүх тоо нь бол нэгтэж ороагүй байдгаараа бол энэ тоо бол зөрж байгаа юм шүү. Ягаадгүй сүүлийн энэ сар орчмын хугацаанд бол байнгын өдөрт бараг 1000 тохиолдол бүртгэгдлээ. Энэ бүхэн дээр танд хариу арга хэмжээний багийнхан маань бол өдөр бүр очиж ингэж 24 цагтаа багтаж хүрх гэж бол нэлээд ажлыг болж байгаа. Хүн хүчний хувьд ч гэсэн бас амжиж очихгүй байх тохиолдол байдаг. Ингээд үлдсэн хүмүүсээ маргааш нь дахиж нөхөж очдог. А тэнгүүд л тэр хэрэгээрээ маргаашийн хүмүүсээ дахиад үлддэг. Тэр хүмүүстэй уцаар зөвлөгөө өгөөд ингээд явдаг. Иймэрхүү тохиолдол байгаа учраас энэ тоон дээр бол баг зэрэг асуудал гарч байгаа маа. Тэгвэл сүүлийн үед бол зохион байгуулалт хийгдсэний үндсэн дээр бол энийг бол илүү нөхөж оруулах, нөхөж ажиллах. За ингээд айлбал 24 цагтаа бүх хүн дээр хурж үйлчлэх ийм зохион байгуулалт хийж байгаа гэсэн. Энэ дээр бас нэг татгалзах гэж байна. Тий, ерөнхийдөө тохиолын тоо нэмэгдэх тусам 24 цагтаа хурц үйлчлэх асуудал бол бас нэгэн төвөгтэй болсон шүү дээ. Гэхдээ тухай бүрдээ зохицуулалтаа хийгээд одоо багийн тоог нэмсэн. За мөн түүнчлэн одоо яг сүүлийн үед бол 24 цагийн багууд маань яг дүүрэг дээр одоо очиж одоо ажиллаж байгаа. Ингэснээр бол яг тухайн дүүргийнхаа харьяаны одоо хүмүүстэй хурц үйлчлж байна. Тэгэхээр хурц үйлчлэх цаг маань одоо харьцангуй багасж байгаа учраас тодорхой хэмжээгээр нөгөө багийн 24 цагтаа хийдэг байсан бүтэмж нэмэгдээ явчиж байгаа. Тэгэхээр бол ер нь бол яг тохиолын тоо ингээд ихсэхтэйг ойлдуулад иймэрхүү одоо зохицуултыг бол бид нэр хийгээд явчихна. За бид тэгэхээр энэ тоо утгахгүй тэнцээд ирнэ гэсэн үг шүү. За нөгөө талаас бас коронавирус дусаад эдгэрсэн хүмүүс дахин шинжилгээнд хамрагдах шаардлагатай юу? Хөдөө орон нутаг явах
За эсвэл албан байгууллага руу орох гэхээр заавал PCR шинжилгээ нэхэх гэх юм аа. Энэ дээр бол нэг хариулт өгөөч гэсэн ийм асуултыг ирүүлсэн байна. За яг халдвар аваад эдгэрсэн хүмүүс маань бол дахин шинжилгээ өгөх ерөөс шаардлага байхгүй. За бид нар бас мөн хэлээд байгаа эрүүл тухайн байгууллага маань тухайн халдвар аваад эдгэрсэн хүмүүсийг бол буцаад ажилд нь оруулах та шинжилгээ битгий нэхэе ч гэдэг. За энэ нь бол ер нь яг тухайн халдвар аваад эдгэрсэн хүмүүс маань хэрвээ эмнэлэгт эмчлэгдэжсэн бол тухайн эмчлэгдэж байсан эмнэлгээсээ эмчээсээ одоо тухайн эмнэлэгт ингээд эмчлэгдсэн гэдэг юм магадлагаа авна. За гэрээр тусгаарлалт хяналтанд байсан хүмүүс бол харьяа дүүргийнхаа өрхийн эмчээс бол бас магадлагаа аваад тэрийг үзүүлээд ингээд явах боломжтой. За баярлалаа. Халдвар өвчин судлын үндэсний төвийн ер нь ачаал хэр байгаа вэ? Эрчим хүчлийн дасгал төр нь хичнээн хүн эмчтэй эмчлүүлж байна. За яг ер нь бол зөвхөн халдвар өвчин судлын үндэсний төв биш орд илгэсэн байгаа бүх эмнэлгүүд эрт одоо. Одоо бол бүх төвөргүүдэд орд илгэлээ. За цэргийн төв эмнэлэгт за одоо эхнэлхсэн үндэсний төв 2 гэж байсан тийм ээ. 3 үндэсний эмнэлэгт үзүүлжсэн бол одоо сүүлийн үед бол бүх төвөргийн эмнэлгүүд за мөн түнчлэн хувийн хвшлийн эмнэлгүүдэд бол орд илгэсэн байгаа. За энэ ямар утга учиртай гэхээр одоо тохиолын тоо 1-р нэмэгдсэн хүнд болон нэг хүнд хүмүүсийн тоо нэмэгдсэн. Тэгэхээр бол 3 одоо нэг үндсэн үйлчлэгийг үзүүлжсэн эмнэлэг маань тусламж үйлчлэгийг үзүүлэхэд нэг хүндрэлтэй болж ирж байгаа шүү дээ. Тэгэхээр эрүүлэндийн яам болоод энэ зохицуултыг хийгээд за тухайн одоо нэг ор нээсэн эмнэлгүүдтэй нэг хүнд хүнд хүмүүсээ бас авъя гэдэг ийм зохицуултуудыг хийгээд тухайн одоо эрчим тэмчлэгийнхэн тасгийг нь бол зохион байгуулалтанд ороод одоо үйлчлэгийг үзүүлэх яаж байгаа. За юуны хүсвүүдийн хувьд бол яг өнөөдрийн байдлаар 28 хүнд 7 нэг хүнд хүн нийт 35 одоо ийм хүнд хүмүүсийг бол дэмжлээ тавьчихна. Хүнс тээврийн жолооч нар PCR шинжилгээ өгч хот хорон зорчиж байгаа. Гэхдээ шинжилгээний хариу хүлээж 10 гаруй хоног зарцуулж тээвэр хийхэд хүндрэлтэй болж байна. Энэ дээр бас нэмж зохицуулт хийгдэх боломж байгаа бол ер нь PCR шинжилгээтэй холбоотой асуудлыг яаж зөвцөх гэж байгаа гэсэн асуулт ирээд. Зөвхөн ер нь одоо шинжилгээ төдийгүй тий аншлогоо төдийгүй тандалт за эмнэлзэн тусламж үйлчлэгээтэй холбоотой удирдамж төр заавруудыг бол одоо шинжилгээд явж байна. Тэгэхээр энэ удирдамж төр заавруд дээр бол тухайн халдварынхаа одоо тархалтын үе шатнаас хамаарад за тархалтын одоо ногоон одоо шатнд байхад бид нар ямар хариу амж авах юм ямар шинжилгээнүүдийг хийх юм гэдэг ч юм уу тийм ээ. За шар улбар шар болон улаан гэдэг одоо хамгийн хүнд одоо хүн амын донд өргөн тархсан энэ шатнд шинжилгээг яг яаж хийх юм те тандалтыг яаж явуулах юм эрчим тэмчлэгийн одоо болон бусад тусламж үйлчлэгийг яаж хөрөх юм гэдэг нь бол тархалтын үе шатнаас хамаарад зохицуулахар бол удирдамжуудыг шинжилгээд явуулна. Гэрээр эмчлэгдэж байгаа хүмүүс төр ер нь ямар зохион байгуулалт бас хийгдэж байгаа болоо яг одоо хуучин арга хэлбэрээр явж байгаа юу эсвэл дахиад тодорхой өөрчлөлтүүд хийхээр ер нь зорж ажиллаж байгаа болоо. За ерөнхийдөө өнөөдрийн байдлаар бол 6705 хүн бол гэрээр одоо тусгаарлагдаж хяналтанд явж байна. За эдгээр хүмүүсийн 4146 нь бол гэрийн хяналтанд яг өнөөдрийн хүмүүсэнд байж байна. За 2559 хүн нь бол гэрийн тусгаарлалт хяналт дууссан эсвэл эмнэлэгч шилжсэн гэсэн ийм төлөвтэй байж байна. Тэгэхээр бол ер нь цаашдаа яах чинь хэр одоо тохиолын тоо 1-дүгээрт нэмэгдсэн. За ялангуяа өндөр эрсдэлтэй одоо бүлэг хүн ам гэдэг штэ 60-аас дээш насныхан архаг суур өвчтэй дархлаа дарангуулагдсан за хавдар болон бусад ийм өвчтэй ийм хүмүүс хэрвээ хүндрэх эрсдэлтэй бүлэг хүмүүсээ тодорхойлоод энэ хүндрэх эрсдэлтэй бүлэг хүмүүсээ эмнэлгийн тусламжинд ямар нэгэн байдлаар ойрын хайлттай за шинж тэмдэг илэрсэн тохиолдолд бол шинжилгээг хүлээхгүйгээр одоо эмнэлгийн тусламж үйлчлэгийнд хүргэх гэсэн ийм зохицуултуудыг бол бас шинжлэгдэж байгаа удирдамж төр заавруудтай бол оруулаад ажиллаж байна. Нэг ясандаа бол өрсөн сэргийлэх арга хэмжээг илүү өргөн хүрээнд авч эхэлсэн л гэсэн үг шүү дээ тийм үү? Бас гэрээр юу үлдчихэж байгаа одоо гэрийн тусла одоо хяналт тусгаарланд үлдчихэж байгаа хүмүүс энэ одоо өдөр тутмын хяналтыг нь бас сайжруулах тийм ээ. За эрүүл одоо харьяа дүүргийн өрхийн болон эрүүлэндийн байгууллагаар дамжуулан тухайн хүндээ шинж тэмдэг илэрсэн дарууд нь одоо эмнэлгийн тусламжинд хүргэх гихмичлэнгээр ийм зохицуултуудыг бол оруулаад явж байгаа. Хуучин чинь нэг юм ковидтэй хүн гэхээр завл хөсөөд очиж авах хэрэгтэй юм шиг ийм ойлголт байгаад нийт эрүүл мэндийн салбарт хүртэл тиймэрхүү ханддаг байсан л та. Одоо бас энэ нөхцөл байдал нэлээд өөрчлөгдөж байгаа. Тэгэхээр яг энэ ковидтэй хүний шууд хөсөөд очиж авах юм уу эсвэл тухайн дүүрэг нь өөрөө зохион байгуулад эмнэлэг дээрээ аваад дараа дараагийн шатны эмнэлэг рүүгээ шилжүүлэгч гэм ийм зохион байгуулалт хийх хэрэг болов. Төрөн би хэлсэн тийм нөгөө одоо яг энэ халдварт нь батлагдсан хүмүүсийг бол одоо шуурхай хариун хэмжээний баг маань эмнэлгийн тусламжид хүргэдэг байсан шүү дээ яралтаагаар. Тэгэхээр одоо бол одоо дүүргүүдэд дүүргийн эмнэлэг болон
дүүргийн эрүүл мэндийн байгууллагуудад энэ үйл ажиллагаа болоод шийдсэн байгаа. Тэгэхээр ер нь бол дүүргийн эрүүл мэндийн байгууллагууд маань бас дотоод зохион байгуулалтаа хийгээд өмнө нь бол зөвхөн одоо шинжилгээ авдаг баг байсан бол тэр шинжилгээ авдаг баг болон одоо батлагдсан тохиолдлыг эмнэлгийн тусламжид хүргэх үйл ажиллагаа өөрөө бас шинээр зохион байгуулалт хийгээд одоо аль болохоор яаралтай тухайн хүмүүс маань гэртээ одоо шинж тэмдэг дээр удаан ингээд байхгүйгээр за гэртээ шинж тэмдэг илэрсний дараагаар бас одоо хурдан хүндрэх юмнаас одоо эмнэлгийн тусламж очихгүйгээр нэ хожидл үсгээсэлт сэргийлээд ийм арга хэмжээ зохицуултуудыг л хийгээд явж байгаа. За баярлалаа. Тэгэхээр халдвар төвчин судлын үндэсний төвийн зэрэг захирал байгальмаа та бүхэндээ нөхцөл байдлаа холбоотой ерөнхий мэдээллийг хүргэлээ. Ингээд бас нөхцөл байдал бол илүү хүнд байгаа ч гэсэн бол тодорхой хэмжээнд бол зохион байгуулалтын арга хэлбэрээ өөрчлөх за үүнээс гадна бол бусад энэ шаарлагтай энэ зохион байгуулалтуудын ажлуудыг хийх гэд энэ зүйл дээр бол эрүүл мэндийн салбарынхан бол нөөц бололцоо бүхэл зүйлээрээ ажиллаж байна. Үүний нэг хэлбэр нь гэх юм бол эрүүл мэндийн салбар дээр эрүүл мэндийн хөгжлийн төвөөс зохион байгуулад бас сайн дурын эмч эвлэгийн ажилчдыг цуглуулах ажлыг бол зохион байгуулж байна. Өнөөдрийн байдлаар бол нэг 100 орчим хүн бол сайн дурын эмч эвлэгийн ажилтан бол хандсан ийм байдалтай байна. Эдгээр хүмүүсийн цалин урамшууллын асуудлыг улсын онцгой комисс танилцуулж ажилд нь оруулах энэ бэлтгэл ажлыг бол өнөөдөр зохион байгуулад явж байна. Үүнээс гадна бол төр хувийн хэмжлэгийн эмнэлгийг дайчлах, за эмнэлгийн ажилчдыг дайчлах энэ зохион байгуулалтын ажлууд бас зөв хийгдэд явж байна. Ялангуяа хувийн хэмжлэгийн эмч эмнэлгийн ажилчдыг дайчлах, ялангуяа ор ихтэй бас томоохон эмнэлгүүдийг дайчлах энэ ажлууд бол хилцээ зохион байгуулагдаад ярааны төвшөндөө бол явж байгаа утгагүй бас эдгээр ажлууд хийгдэд ингээд явах юм зохион байгуулалтын ажлууд хүлээгдэж байгаа юм а. Тийм учраас эрүүл мэндийн яамны зүгээс нэг талаасаа бол аль болох эмнэлгүүдэд бас өвчнүүдэд авах, аль болох эмнэлгийн зориултаар ашиглах боломжтой байлгуу байгуулмжийг эмнэлгийн зориулттай болгож өөрчлөх гэсэн энэ зохион байгуулалтыг бол хийж явж байгаа гэдэг хэлмээр байна. Энэ нөгөө талаасаа иргэд та бүхэн манаас эрүүл мэндийн салбарын энхүү ажиллаж байгаа ачаалттай энэ цаг үедээ тус болох хамгийн том тус чинь юу байх вэ гэхээр халдвар хамгааллын төгөлмөө ягшлтал баримтлах хатуу хөл хорионы үед за зааж байгаа зөвлж байгаа энэ зөвлөмж дааврыудыг бол ягштал мөрдөх нь хамгийн чухал зүйл байгаа маа. Ингээд энэ бүхнийг мөрдөж байгаа иргэн танд баярлаа. Харин мөрдөхгүй байгаа цөөхөн хэсэг маань бусдынхаа энэ үлгэр дуурайлыг давтан үзүүлж өөрсдөө хариуцлагатай байхыг тавхнаас хүсье. Өнөөдрийн мэдээлэлд анхаарлаа хандуулсан танд баярлалаа.